За сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Cryptoverse ээлжийн нэг дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн дугаарыг хайрцангуу богинохан явна. Гэхдээ өгөөж нь бол бага байна гэсэн үг бол биш ээ. Airdrop-ийн мэдээлэлүүд танд бас өгөгдөнө. За ингэсэн байна. Компаниуд угаасаа биткойн авих аваад байгаа тий. Одоо Michael Saylor ах маань бол угаасаа тод жишээ байгаа. Тэгээд тэр компани захирал одоо MicroStrategy компани гүйцэтгэх захирал Michael Saylor ах маань хэлэхдээ юу гэж хэлсэн бэ гэх тэгэхээр би одоо улам их авнаа л гэж хэлсэн. Тэг биткойн бол улам их авах байх. Гэхдээ хэлсэн зүйл нь юу байсан бэ гэхээр Америкийн SEC буюу одоо энэ үн цаасны цэцэл хороо, санхүү цэцэл хороо тий. Ethereum, BNB, Solana, XRP, ADA зэрэг бол бүгднийг бүртгэлгүй үн цаас гэж үзнэ. Тэгэд биткойны spot ETF-ийг бол батлахгүй гэдэг зүйлийг бол энэ мань хүмүүс бол энэ зүг шууд хэлсэн байлээ. Одоо 5 сарын 23, 5 сарын 24 Ethereum ETF юу? Ethereum ETF. Гайхалтай юу яриад байгаа юм бэ? Биткойн ETF хэлсэн нь. За sorry, Ethereum ETF шүү. Oneki хүсэл чинь 5 сарын 23. 5 сарын 24-нд болохоор ARK investment их байгаа. За тэгээд энэ хоёр бол угаасаа батлагдахгүй. Тэгээд энэ эдгээр Ethereum, BNB, Solana, XRP, ADA зэргийг бүгднийг үн цаас гэдэг ангилтай хамруулад тэгээд бүртгэлгүй үн цаас гэдэг одоо тийм арга хэмжээ авах жоохон хэцүү юм одоо эхлэх гэж байна гэдэг зүйлийг ярьсан байлээ. Тэгээд өөр нь бол ийм бат итгэлтэй байгаа нь ямар ч шалтгаантай байж магадгүй. Тэрийг бол төдөлийн хэлээг өгөхд энэ зүйлийг ярьсан. За тэгээд энэ бас жоохон айдас хүрглээ. Ер нь бол яг хоо одоо л сая сүүлийн баг жилийн хугацаанд төл нь юу юм хэрэг үстэ мэдээний сургаар наваад мэдээ гарахт нь дам бидэг үе байсан те одоо л мэдээний сургаар гарцсан гэхдээ бас мэдээ нь өөрөө эргэгээд муу мэдээ олж хуурх юм бол бас илүү том шок юм бол бас болж магадгүй юм байна те тэр үеийн жоохон анхаарал дедлайн хугацаа хэзээ гэнэ 5 сарын 23 5 сарын 24-нд Monek болон ARK Investment-ийн Ethereum ETF баталгаа хүсэлтүүд байгаа. За энийг бол зөвшөөрөхгүй гэдэг зүйлээр Michael Saylor ах маань бол маш ихтэйлтэй байх шиг байна. За тэгээ манай бас нэг өөр нэг ах байдгийн Twitter гэдэг компани үүсгэн байгуулагч Jack Dorsey гээд. За эдний компани юу хийх вэ гэхээр Strategy MicroStrategy компаниар зорно гэсэн байна. Тэр нь яаж арах вэ гэхээр удирдал болгон бид нар ингээд юу нийт ашихаа 10% Bitcoin болон Bitcoin-ийн одоо тийм Bitcoin-тэй холбоотой санхүүгийн бүтээгдэхүүнүүдийг авч хадгална гэдэг зүйлийг ирсэн байна. За тэгэхээр бас MicroStrategy дээр бас нэг биткойн дээр бол нэг үнийн өсөх шалтгаан нэгээр одоо үнийн унахгүй хатгалах шалтгаан нэгээр нэмэгдчих шиг байна. Нэг компаниар хатгалах шиг байна. Окей. За харин бэлэн биткойн эрэлттэй үед бол ингээд бас хурд махсах нэ. Цаа нэг иймэрхүү. За ингээд бидний энэ үед дууслаа. Уншихад хаа Bloomberg-ийн аналистуудын гаргаж байгаа таамаг нэлээд чөө биелттэй болсон. Ялангуяа биткойн ETF төр бол нэлээ сайн prediction өгчсэн гэж бодно. Болно аа. Одоо бас сая сүүл дахиад одоо энэ цаг хонд ойртсон Bloomberg-ийн аналистууд бол бас Ethereum ETF бол ер нь батлагдчихна гэдэг дээр бас нэлээдгүү prediction гаргаад байгаа юм лээ. Тэгэхээр бас аль аль талдаа магадлалтай юм. Яг Ethereum дээр бас үн цаас гэдэг байдлаар цаанаа сандаад юм хөө том том асуудал үүсч магадгүй юм байна. Батлахгүй байх магадлалтай. Гэхдээ батлахгүй байна гэдэг нь хэзэж гарахгүй гэсэн үг л бас шүү дээ. Тэгэхээр дахиад бас материал өгөө дахиад хөсөлтэй өгөө бас тэний он цаг хугацаа өнгөрсөн дараа батлагдах магадлалтай. Яг эцсийн хугацаа нь бол одоо ихний байдлаар 5 сар 20-д нэр авах тийм. Тэр үүсэл ажиг шүү зүгээр л юм байна. За тэгээд Airdrop-тай холбоотой мэдээлэлүүд л оръё. За Eigen Layer дээр Ethereum Stake сумс үйл баяр хүргэе. За ямар ч байсан та 100 ширхэг одоо гарах coin-ийг бол авах бах. Тэгээд энийх дахиад нэмээд ер нь coin-уудын Airdrop хэмжээг нэмэгдүүлж байгаа юм байна лээ. Тэгээд 100 одоо тэгээд season 1-д нь олчихсан хүмүүстээр бол дахиад нэмээд нэг 100 coin юм байна лээ. Эхний сэсэн олцсон 110 авах хэрэгсэн бол одоо ингээд 210 авах хэрэгтэй байна. Тэгэд яг энэ Eigen Layer-тэй адилхан ямар layer? Eigen EIGEN гэдэг. За эднийхтэй адилхан crack гэдэг төсөл байгаа. За энэ дээр бол хүмүүс Ethereum аягүйх байршуулж бас оноо цуглуулж байгаа юм байна лээ. За хэрвээ та яг Ethereum байгаа трийг stake хийж байгаа бол энэ төслүүдийг сонирхоод үзээрэй. Crack-ийг бас хүмүүс аягүйх шохоорхож бас юугаа Ethereum-ээ байршуулчихлаа. За тэгэд араас нь өөр нэг хүлээлттэй байсан layer төслийн мэдрэгдэл гарсан. А юу гэж гэрсэн бэ гэхэлээр хэрвээ та одоо Airdrop farmer буюу олон аккаунтаар ингээд утга учиргүй олон гүйлгээ хийж зүгээр ингээд ончин дээр мөрөө үлдээх гэж үтсэн хүмүүсийн нэг бол яг би яг тийм хүн гэдгээ ингээд манад өөрөө мэдээлээ. Тэгэх юм бол бид ингээд нийт гаргаж өгөх гэж байгаа coin-ийн 15% угаас ингэж мэдээлсэн хүмүүсийн үнэт зам чанарыг нөлөөд өгнө. А тэгэхгүй бол одоо ингээд бидний баг тий бид нар угаас энэ хавиуд шүүгээд ингээд хасгана хасна. За тэгээд энэ шүүлтүүрээр одоо ингээд
Тэр өөрийгөө ингэж илчлэхгүй бол яг энэ шүүлтүрээр ингэ төсчүүлтээсээ залхаас өөр байхгүй. Гэхдээ энэ бол бид нар хаснаа гэдэг зүйлийг ярьсан байна. Хүнлийн таончин аналист нь бас хийчих юм бол гар гараад ирэх хэрэгтэй. Тийм. Сая сүүд ус гомбл дээр манах яг тийм их хөдөлгөөн. Тэгвэл болооч тай манахас бүртгүүлсэн марг 100 гаруй байсан. За тэндээс давхарцсан даваар зарим хүмүүс нэг 2 болоодаар, зарим 3 болоодаар хийсэн байна гэдэг бас нэг юм их асуудал гарчихсан тий. Тэгээд тийм болохоор зарим хүмүүс болоодын хань юуг л хасаад яг нэг болоодын нэг тэгээд бусад яг саб хийсэн одоо болоодуудыг хасах байхтай үйлдэлүүд л гарч ирээд лээ. Тэгэхээр ихэд бол ярьж байгаа бүгд энэ төслүүд бол нэмэрхүү зүйлээр нь яг тэмцэлтэй л байх юм байна тий. Тэгээд тийм байл, тийм байла. Тэгээд гомбол дэрүү басан хэрвээ одоо эцсийн байлаа баталгаажуулах юм бол манай комьюнити донд нэг 10 whitelist өгөх юм бэлээ. За тэр байлбар өгөөсөн бохоо. Гомлын махан сонгоод за энэ 10 whitelist whitelist ихтэй шүү гэдэг өгчих юм бэлээ. Цанасаа тодорхойлох юм. Тийм цанасаа тодорхойлох. Тэр ч ямаш хамаагүй шүү. Харин ээ. Тэгээд яг хав биткойн дээр гэдэг юм бол энэ 7 хоногийн онцлох юм гэх юм бол нийт хэр бомдохгүй л гээд ингээ 15 жилийн дараа баталгаажиж гинүү да. Тийм лээ. За тэгээд BNB airdrop гэхэлэр BNB chain-ийн airdrop alliance гэдэг одоо хөтөлбөр дараагийн шатны 2 дугаар хэлэн эхэлсэн явж байгаа. За 5 сарын 15-нд snapshot буюу одоо ямар хавьгуудад airdrop өгөх вэ гэдэг нь тодорхойлоод дуусна. Тэгэхээр та энэ одоо юу үзэж байгаа бол үнийн дугаар үзэж байгаа бол та амжих боломжтой байна. Тэгэд энд level 1, level 2 гэж хуваацсан байгаа. Level 1 дээр нь болонгууд та Binance Smart Chain дээр ядаж нэг BNB stake хийсэн байх хэвээр. За Ukuma гэхэд юу атсан байсан? BNB одоо Beacon BNB-ийн Beacon гэдэг chain-эс Binance Smart Chain лөө ингээд BNB ингэж migrate хийж буй одоо ингэж бэрэжсэн гэх юм уу, шилжүүлсэн байх ч юм уу, эсвэл нэг BNB stake хийсэн байж level 1 шалгуурыг хангана. За level 2 нь гэх юм бол 5 BNB stake хийсэн байх дор хаяж гэдэг зүйлүүд байгаа. Яг хав тэгээд угаасаа нөгөөг одоо Atom stake-тэй хүмүүс бол ингээд тя alt layer гэж зөндө олон coin-ийг ээж product-тэй тэрнтэй адилхан BNB chain гэсэн өөрөө ингээд chain-ийг хамрах хүрээг бас ингээд итгэхийг нэмдүүлэх үүднээс яг ийм airdrop alliance гэдэг програм зарлсан байна. За тэгээд энэ хоёрдугаар level дээр нь одоо ямар ямар төслүүд болсон бэ гэхэлээ stake stone, world cards hoy, world diamonds, тэгээд forever land, redo, carve, tilt гэдэг төслүүд байгаа. За өмнөх season дээр болонгууд одоо gamble, multiverse гэдэг төслүүд бас байсан тийм. Тэгэхээр энэ дундаас бас нөгөө нэг давхар bonus-тэй дийлэлт төслүүд үүж магадгүй. Давхар BNB-ийн airdrop alliance-д оролцсон гоо төсөл тус бүр дээр нь ороод давхар оноц хүлээлт явах юм бол airdrop авах магадлал чинь өндөр. Тэгээд энэ дундаас bonus-тэй дийлэлтэх байхаа. Яг зөв нь ер нь одоо зөв ингээд юуг нь харах юм бол хэдүүлээ ер нь арилжааж байгаа нийт дийлэх хөвөн ерхэд бол bonus-аар явж байгаа тийм. Тэгэхээр bonus-ийн үндсэн coin бол BNB байгаад байгаа. Тэгэхээр одоо л ерөнхийдөө портфолио бүрдүүлж байгаа хүмүүс би зөв нэг юм бодлох юм бол за тодорхой хэмжээг нь BNB хадгалчих. За хадгалсан BNB-гээр юу хийж болох вэ гэхэд launch pool-үүдэд оролцох боломжтой. Тэр бол ерөнхийдөө хадгалж байгаагийнхаа урамшуулал дээр launch pool-с coin одоо. За сүүлийн жишээ юм бол Saga ба ш, тэ. Saga-г бол BNB-гээ stake хийлээ. Saga авлаа. За авсан Saga-гаа мэдээж шууд Kepler-гээ wallet дээр Saga-гаа дахиад stake хийх юм бол дахиад цаашаагаа ингээд индес авсан их үсүрчин дахиад цаашаа ингээд улам юм маш хөрөнгө оруулалт маягтай зүйл татгаламжтай болоод байна. Тэгэхээр саяс сүүл цагийг 101 цагаатай Kepler stake хийсэн байсан бол бас шинээр гарч байгаа airdrop энэс бас халамжтай. Тийм. Таашгүй тий. Дүнгийн нөгөө wallet буюу одоо airdrop wallet гэж хэлсэн байхгүй. Дүнгийн ихний wallet нь явсан. Ихний wallet дээр болонгууд хүмүүсийн нөгөө нэг airdrop авах хэрэгтэй байсан хавьуд наваг үлдээсэн цагаг ингээд итэвтэй stake гэсэн хүмүүстэй буцаад хараад байгаа юм уу? Тэгэхээр одоо ихнээсээ одоо цагийг авах төслүүд утгахгүй ингээд ээж оп хийгээд тэгдэд явчих واخ. Тэгэд яг ингэж утсан. Альчин дээр одоо ингээд яг скин техник анализыг хийгээд ашигтай байдаг хүмүүс ер нь нэг за ашигхан 5 гэдэг бол энэ доор гарч байгаа данс байна. Манай сэтгэлийн ханд. Яг ийм ашигтай байвал нэг ашигхан 25% эсвэл 50% юм уу те. Заавал сага ч юм уу, атом ч юм уу гэж стейклэд ээж оп авах боломжтой токен болгоод хадгалаад мартаад явлаас их зүгээр юм шиг байна. Одоо чинь бас койнуудыг зөвхөн бас биржээр хадгалах нь өөрөө нэгтэр ашигтай байж чадахгүй нэ. Чи надаа сага байна, атом байна. Атмыг бас Kepler дээр хадгалчих юм бол бас тодорхой хэмжээний өгөөчтэй. Дээр нь бас airdrop-ын төслүүдэд орох шаардлага шууд хангасан байхтай гэдэг явчихсан. Тэгээд яг тодорхой хэмжээний атом гэдэг койныхан тооноос хамаарат шүү. 50 атом бол 50 атом, 100 атом бол 100 атом, 200 200. Тэгээд дор нь 200 атомтай үндэл энэ төслүүдээс энэ wallet-ыг үнээр хадгалдаг юм байна гэдэг байдлаар урамшуулдаг яваад байгаа юм. Тэгэхээр энэ талаар бас нэлээ дэлгэрэнгүй судлаа явуулаа. Аюу секси юм байлээ. Айгу урт хугацаанд хандлах хэрэгтэй тий. За тэгээд юу болж байгаа юм бэ? Би Binance-с арсан нэг хөтөлбөр надад дуусах гоо 5 сарын 12-ний хүртэл та хэрэв Binance-ийн хаяг бол бид хоёрын линкээр Binance-ийн хаяг шинээр нэгэд давхар доор барьлах нэг судалгааны бүглэдэг өөрөө. Тэгэхэд энэ
судалгаа бүгэлсэн хүмүүсээс хоёр хүнд нь байнсын хөдөө өгөөрэй гэдээ байнс өөрөө нааша явуулсан байгаа шүү. Хачи над нохооч. Тэг гоё мэдхэндээ. За ямар ч үс ингээд би төрийн өрх мэдээл энэ хүрээ дуусах юм. Тэгээд одоо нэг bounce beat гэдэг одоо Binance-ийн launch pool бол ингээд та Binance-ийн бирж дээр байгаа аккаунтаар явдаг. А Binance bounce beat дээр болонгууд одоо тэр нэг mega drop quest гэдэг Binance өөр дээр web pool wallet талцсан байгаа. Тэр wallet-ын дээр нь одоо coin-о Binance-с тэр Binance-ийн тэр web pool-ын wallet руу оруулаад тэрнээр нь swap хийгээ coin аваад ийм үйлдэл хийгээд бас ирж ирээд оролцох боломжтой болж байгаа. Тэгээд ер нь бол зөвхөн launch pool-д оролцох биш. Launch pool ч гэсэн өөр ингэж mega drop шиг одоо ингэж web pool-ийн wallet-а хамруулж явдаг болж эхлэх юм. Тийм учраас хэрвээ та ямар нэгэн байдлаар MetaMask ч юм уу өөр тем browser дээрх extension-ийн wallet ашиглаж одоо ашиглахыг төдийлөн хүсдэггүй бол ер нь бол сурхаас гарахгүй болж их шиг байна. Тэгээд одоо ер нь хитэн сурчсан дээр одоо шинэ mega ball гэн. Тэ чи юу вэ? Лотери үү? Юу вэ? Нэг сайн. Тамны шинэ. Одоо bounce petition яаж авах гэдэг нь launch pool-тэй яг ажиллах юм уу гэхэд яг цаад агуулга нь л ажиллах мөртлөө хийх үйлчлүүд тарай ондоо байгаа юм даа. Тэгэхээр энэ үйлслийг илүү төгшөхгүйгээр илүү наан эртгэн үүдээ мэдээд авчих юм бол дараа дараагийн зүйлүүд илүү өөрт чинь амар тухтай болох гэж юм хэрэг бодоод. Би яг үүндээс өөрөө жоохон салхуураалаа. Гэтэ яг хийх нь хийцэн. Гэтэ яг ингэ нарийн бас судлаагүй л аа. Тэгэхээр мэдээл гарч байгаа зүйлийг эртгэн ингээд сураад мэдчих юм бол дараа дараагийн зүйлсээр хэдүүл анхааралтай бэлэн байх боломжтой. За за ингээд юм хэрэгтэй дуусгаад тэгээд хэрвээ арилжаа хэрэг бол Binance болон Bybit-ийг сонгож арилжаа гэрээ. Арилжаанд намжт үзээ. Тэгээд техникийн шийдлээр уулзгаа. За. За ярилда. Нэг болчихсон. Мэг юу вэ? Харин нэг ямш лотер авах. Лотер үү те. За сайн байцгаана уу? За техникийн шийдлээр илүү бас Dove theory-гоор trend яаж тодорхойлохгүй гэдэг талаар бас илүү дэлгэрэнгүй сайхан яриад тэгээд ер нь биткойнер хэд таарж байгаа өнцгүүд бас тайлбарлаа явчих гэж байна. За эхний шинжилгээ бол Dove theory. За Dove theory-г яаж харж байна вэ гэхээр за нэг цагийн графикийг харах юм бол за ерөнхийдөө урд нь ханш шинээр all time high хийх үедээ за ерөнхийдөө дандаа higher high буюу за одоо доошоо унлаа гэхэд higher low хийгээ яваад байсан. За шинэ all time high буюу 73800 гэсэн төвшнгөөс доошоо унаад явхдаа за энд бол шинэ higher low хийх нь нэгэн тэгтээ шинээр higher high хийж чадаагүй. Өмнөх оройноос нам дороороо буюу за lower high хийгээд за lower high хийсний хандараа higher low-ыг доошоо явуудаад шинэ lower low буюу шинэ нам дороо одоо доошоо унжиж гэсэн. За тэгэхээр эндээс бол юу хэвэл trend бол доошоо болж хэлж ийна гэдэг мэдээллийг бол Dove theory-гоор авч болно. За тэгтээ Dove дээр эргэлзээтэй зүйл юу байна вэ гэж ярил. За ингээд дэйлигээр орчдөг. За дэйлигээр хараад явхаар за ингээд higher low энэ зүгээр higher low байвал яах вэ? Дахиад шинээр higher high хийх боломжтой юм уу гэдэг юм. Том цаг дээр бас нэг юм эргэлзээтэй бас яг шууд нарийн тодорхойлох харахад яах вэ? Шууд багттай уусан мэдэх боломж учраас нэгэл доллар бол эргэлзээтэй зүйлсүүд бол байдаг. За тэгэхээр магадгүй бүр том цагийн higher high-ын зүгээр higher low-ыг энд хийгээд за дахиад шинэ higher high-ыг энд томор хийх зам шүү дээ гэдэг нь хамаг гарч болно. За ямар ч байсан эхний байдлаар цагийн зайн дээр бол нэг иймэрхүү доо бол байна. За одоогийн байдлаар хизээ эндээс өсөлт яг дахиад шинэ higher high хийгээд өсөлт орж ирэх боломжтой вэ гэхээр за энэ lower high энэ тэ энэ lower high татчих. За энэ lower high-ыг дээшээгээ хөвдөөд энд шинээр за higher high үүсээд за доош унахтаа мэдээж lower low энэ чинь ингээд higher low болчихно. За тэгэхээр энэ higher low-ыг доош хөвтгүүгээр эндээсээ буцаад дээш явах юм бол за ингээд ерөөхдөө буцаад uptrend-ийн хөдөлгөөн орж ирэх боломжтой байна гэдэг байдлаар доов дээр шинжилгээ явчихна гэсэн үг. За дараагийн шинжилгээ нь юу байна вэ гэхээр за энэ бол сэрэ байгаа. За сэрэг бол одоо бүгд мэдчихэж байгаа. За энэ сэрэг бол энийг доошоо эвдээд энэ үсгүүд бол сэрэг зурчихсан. За сэрэ зурагдаад байна. Доошоо чиглийн сэрэ бол бий боллоо гэдэг байдлаар шинжилгээ оруулсан. За сэрэний доотлын parallel line дээр нэлээд сайн шалгаж хагаад доошоо нэг алдаад за энийг бол ерөөхдөө сэрэний нэмэлт буюу SP line гэдэг нэмэлт гаргаад ирсэн. За дээр нь юу болсон бэ гэхээр за энэ сэрэгэ
хэдүүлээ. Төр зур устгахгүй заахан сэрийн дараа нь байгаа туу. Сэрийн дотор үүссэн гой буулаж батарны шал болсон их гой спорт болж өгсөн. За ингээд 1 2 3 4 удаа шалгасан байна. За дээрээ 1 2 3 4 За 5 дахь шалгалтын дээр ерөнхийдөө баг. За эндээс ерөнхийдөө баг ингээд 4 шалгаад дээш нэг сэтэрсэн. За дээш нэг сэтрээд хаана очисон бэ гэхээр Serene Median Line дээрээс хариу үйлдэл аваад доош унсан. За энийг илүү татаад харуул. За цаг дээр дабл эвдэрсэн. Дээшээ хайр хай хийцэн. Батарина стрэд энийг бол дайжгүй пул бак хөтлөн оржж ийн шарж болохоор. За харин 4 цаг руу орлоо тарах юм бол энэ ман яг гой дабл эвдэж өгөөг. Дээшээгээ нэг фейк аут хийгээд доош унтсан гэсэн. За нэг нь фейк аут болж байгаа цаг нь болохоор өөрөө медиан лайн дээрээс маш сайн хариу үйлдэл аваад доош унлтын үйлдэл орж ирсэн. За ингээд ерөөхдөө цаг хоорондын хамаарал гэдэг утгаараа хэдүүлээ нэрэллэн эргэлзээтэй зүйлдээ бол ингээд тулгарч байгаа. Тэгэхээр том цагийг харж байгаа хүмүүс маань илүү урт буюу за swing position trade хийх боломжтой буюу тэн дээр илүү анхаараа явчихна. За илүү бага цагийн доо бага цагийн шинжилгээ харж байгаа бол илүү day trade эсвэл scalping trade хийвэл айгүй зүгээр байдаг. Тэгэхээр шинжилгээ хийж байгаа бол ямар цаг дээр хийж байгаа вэ гэдэг бас тодорхойлоо явал зүгээр яхаа бүр том цагаараа харах юм бол мэдээж хэдүүлээ. Trend is your friend гэдэг ачаа ерөөхдөө trendy дагуу арилжаа хэрэгтэй. Тэгэхээр ерөөдөө trend харьяа гэх юм бол ерөөдөө том цагаас багсруу ингээд яваад боломжтой. За одоо өчигдөр энэ яг Instagram дээр оруулсан пост маань ба нэг reels оруулсан маань тэрийг нөхөд үзээрэй. За өчигдөр арай үздсэн хүмүүс байгаад өчигдөр арай үздэндээ бол тэжгэл лонг арилжаа хийж чадсан болов гэж бодож байна. За одоо нэг үүсэт байгаа зүйл байна. Гой том импульс хөтлөн ороод ирсэн. Correction хөтлөн бод аюу гай орж ирж байна. За тэгэхээр энэ импульс хөтлөнийг одоо хүслээр бол ихэд ийшээг авчрах. За энийг энэ авчаад энд авчихгүй. За нэг 92500 гэсэн дүнлөө нэг том импульс хөтлөн орж ирэх боломжтой юм болов гэсэн. Таамаг бол хэтрхи өөдрөг бол таамаг бол байна. За тэгэхээр 92000 гэдэг бол аюу хол сонсогдож байгаа учраас за ойрын хугацаанд аюу болох боломжтой байна гэдэг талаар ярилцсан. За энийг бол ерхэт бол Fme Trader-ийн бас өөрийн гаргаж ирсэн нэг одоо үг байт юм даа чадшаа нь bullish pattern дотор дахиад жижигхэн pattern үүсгэх юм бол энийг бол ерөөсөө Fme Trader-ийн ярих тал ерөөсөө амбар гэж ярьдаг. Яагаад амбар гэдгийг бол өдөө нүлэн сайн явчих магадaltaй байдаг гэж тайлбарладаг. За ингээ арах юм бол паттерн дотор паттерн үүсэж байгааг харж чаа тэ энэ ингээд доош автоматтай паттерн үүссэн энийг бол ингээд хилдгээр нь бол амбар паттерн гэж хэлдэг за энэ нь өөрөө доош сэтэрхээр нилэн сайн явцдаг гэдэг утгаараа амбар гэж нэрлэждэг байсан за ингээд арах юм бол нэрэл за ингээд доош сэтрэлтнэр нилэн хүчтэй явсан дахиад доош сэтрэлтэн дээр хүчтэй явсан за ингээд том цагаар арах юм бол энэ мань өөрөө дахиад ингээд зөрүлээ дэш сэтэр магадaltaй паттерн буюу буулаж паттерн болж хувирсан. За өчигдрийн байдлаар бол за нэг багсаар оруулач. Өчигдрийн байдлаар бол эндээс лонг арилжааг бол нээсэн. За яагаад лонг арилжаа нээсэн бэ? Гэхдээ за 15 минутын дараа дэшээ бол доо авьтдсан. За дээр нь ерөөхдөө бол буулаж батар надад дэшээ сэтрээд пул бак хөдөлгөн орж ирж байна гэсэн үгнээс дэшээ лонг арилжаа нарсан. За өмнөх импульс коррекшн тоолох юм бол за эндээс гарчсан импульс хөдөлгөөн маань энэ засрын хөдөлгөөн орж ирээд тэгээд энэ импульс хөдөлгөөн маань дээшээгээ ороод ирэх боломжтой байна гэсэн үүднээс лонг арилж нээцэн яваа. За энэ арилж бол одоо ингээд эрсдэлгүй болохынд бол стоп лоссыг бол дээш нь шахаад одоо ямар ч эрсдэлгүйгээр жоохон удаан хугацаанд барих боломжтой болчихж байгаа гэсэн. За хэрвээ энэ импульс хөдөлгөөн ороод ирлээ гэх юм бол хэдүүлэн анхаарах зүйл юу байна вэ гэхээр за том буулаж шүтээр маань дээшиг сэтэрч нэ гэсэн. Тэгэхээр энэ сэтэрчих юм бол стрэд буул бак хөдөлгөн дээрээс нь дахиад лонг арилж яах юм боломж нөхцөлийг бүрдүүлнэ. За энэ том паттерн дээрээс шууд лонг арилжаа нээчихээ гэхээр риск реворд хайрцаг аягүй хэцүү болчтдаг. Нилийн том паттерн сэтэрч байгаа учраас хаана стоп лосс байршуулахгүй гэдэг аягүй тохиромжгүй ойлгомжгүй болчтдаг учраас илүү сэтрүүлээд correction хөдөлгөн буюу дахиад нэг юм хөө жижигхэн
bullish pattern үүсэх юм бол доороос нь risk entry, strewled entry, за strewled дахиад эндээс naad entry хийж болно. За ингээд арай илүү risk reward харьцаагаа илүү бодолцоод арилж аявал бас тэж вэ. За ямар ч хэлсэн биткойнер үед ойрын хугацаанд бол за хамгийн ойрын хамгийн ойрын таргет бол нэг 66900 гэсэн төвшин бол байна. За 66900 гэсэн төвшин дээрээс ямар нэгэн байдлаар за price action буюу одоо энэ хөдөлгөөн эхэлчих. Ханш тодорхой тааз буюу за resistance буюу за тааз нэр ирээд шалгаад дээш ямар нэгэн байдлаар ханш маань дээш эсэтэр чадахгүй байгаа тохиолдолд бол price action гэдэг аа. Тодорхой энэ бүс дээр хариу үйлдэл аваад байна. Эндээс дээш өсөхгүй юм потенциал байхгүй байна гэж үзэх юм бол эндээс short арилжаанд орчдөг. Тэгэхээр эндээс бол ерөнхийдөө миний хувьд ихний таргетн дээр ямар ч байсан хүрх юм бол price action харна гэсэн. За 66900 гэдэг төвшин дээр ирээд ямар price action үзүүлэх үү? За магадгүй дээш ингэж салгаж хагаад straight pull back руу ороод ирэх юм бол окей, энэ арилжааг бол илүү сайн удаа барих боломжтой бол. За яагаад long арилжаа гэсэн үү? Түлхүү харуулсан бэ гэдгийг USDT dominance дээр тайлбарлаж болно. За энийг бол бас өчтөр бүх social платформудаар дамжуулсан жоохтой нийтэлсэн. За ингээ харах юм бол уналтын үлгэн орж ирсэн. За тодорхой хэмжээний спорт зоноос хариу үйлдэл аваад өссөн. За тэгтээ энэ мань өөрөө гоё доош уналтын үлгэний гоё correction үлгэн болж ирсэн. Тэгэхээр одоо хэдүүлэнд нь ямар хүлээлт байна вэ гэхээр энэ импульс үлгэн мань correction ороод ирсэн учраас дараагийн импульс үлгэн орж ирэх боломжтой юм болов уу байдлаар уран амарлтаа гэсэн. За энэ мань өөрөө ингээ харах юм бол bearish pattern байгаа. За bearish pattern маань хаашаас тэр магадлал байдаг вэ гэхээр доошоос тэр магадлал өндөр байдаг. За эндээс ерөнхийдөө long арилжаа хийхдээ тогцаад bearish pattern-ы таазан дээрээ сариулт авч ирсэн. За ийм учраас ерөнхийдөө доошоо унах юм байна гэсэн магадлал гаргаад дээшээгээ биткойн дээр long арилжаа хийх боломжтой байна гэдгийг бодлоо. Дээшээ long арилжаа хийсэн гэсэн. За ингээд давхар баталгаа авах маягаар ерөнхийдөө USDT dominance-ийг бол байнга ярддаг шүү. Тэгэхээр энийг үзвэл анзаараад авчвал зүгээр. За энэ лоногт бас гаргасан таамгийн хувьд юу байсан бэ гэхээр за энд нэг юм тааз байна аа. Энэ таазыг хэрвээ дээшгээс дээд correction үлгэн орж төсөлтийн үлгэн орж хамбал дээшээ бас дэж өсчих юм байна гэдэг таамгийг бол гаргасан. За энэ таамг бол тун дайжгүй бас явсан. За энийг бас Twitter, за Telegram group, за Instagram дээрээс ирэхэд харах боломжтой. За одоо ингээ харах юм бол нөгөө нэг тааз болжсэн цэг маань support болсон. За support болоод дахиад support болоод дээшгээ явахдаа bearish дээрнийхээ pullback хөдөлгөөн болж орж ирээд дахиад доош сэтэрсэн. Одоо эргээгээд энэ маань ингээд тааз болж байгаа. Хөдөлгөөнийг бол харж штэ. За тэгэхээр энэ тааз болоод байна гэдэг чинь доошогоо дараагийн support resistance zone руу явах боломжтой байна гэдэг энэ дүгнэлтийг бол өгч байгаа. За хамгийн ихний харж байгаа цэг бол за 473 гэсэн хувьтай. Энэ хувь руу харж байгаа. За хэрвээ энэ уналтын хөдөлгөөн ингээд ороод ирэх юм бол хэдүүлэг нь биткойны Дарын 6900 гэсэн төшөлөгөө хөөд их өндөр магадлалтай болоод ирнэ гэсэн. За ингээ ерөнхийдөө бол арилж байгаа айл ал талдаа хараа явчихна. За хэрвээ энэ маань ингээ дээшгээс трейд энэ дээрээ дахиад нэг юм хөө буулаж батарын зураад эхлэх юм бол за энэ лонг арилжааг бол ерөнхийдөө хаагаад ашиг авах маягийн зүйл рүү орно гэж ойлгож байна. За нэг юм хөө байдалтай бол байна. За голд дээр би юу харсан бэ гэдэг талаар нэг жоо оо сайн хөсөөд яваад ирчээ. За gold бол all time high хийгээ явж байгаа. За дээр нь бас нэг иймэрхүү triangle маягийн pattern үүсэж байгаа юм байна. Дээшээс straight бас нэг дайжгүй pullback хөлгөн орж байгаа юм байна. Гэт харж ирсэн боловч хараагүй нэлээ удасны улмаас дээшээс та буудаад явцсан юм байна. За энэ бол нэлээ хоцорсон байна. За ихэдөө бол алтал ингээ харах юм бол дээшээ pattern-ийнхаа доог бол 4 цагтай сайхан эвдээд гараад ирсэн байна. Тэгэхээр одоо хэдүүлээ юу хүлээж байгаа талтан дээр альж байх боломжтой байна вэ гэхээр
correction гэх юм боёо. Дахиад нэг bullish pattern үүлээгээд. За одоо л ерөнхийдөө ингээ market хаагдчихна. За хасан бутсанда ингээ дуус. Нэгдгээс ерөнхийдөө market нэгдээд хэсэг жоохон correction төлөв орж ирээд явах юм бол дахиад өсөлтийн үйл хөдлөлт орж ирэх магадлалтай юм байна гэж дүгнжин. За энэ нь ерөөсө TP хаан байх боломжтой вэ гэхээр энэ pattern-ийнхаа ихсэн зэг дээрээс авахч боломжтой. За энэ нэлээд дэжгүй triangle pattern ус чад дэжи доо бол дэжи гэдэг гараад ирсэн юм байна да. За энэ хэд Ethereum дээр бол бас нэг иймэрхүү том зургаараа импульс хөдөлгөөн correction хөдөлгөөн импульс хөдөлгөөн. За ингээ харах юм бол pattern дотор маш гоё цэвэрхэн цэвэрхэн pattern үүсээд стрэлт хөдөлгөөн бол явцсан. За ингээ нэг шалгаад хоёр шалгаад 3 1 2 3. За ингээд нэг ингээ 2 3. За ингээд 1 2 3 4 шалгаад доош унасан. Доош унахдаа энд дэжгүй pullback хөдөлгөөн орж ирсэн. Дахиад эндээс доош сэтрэх магадлалтай pattern үсээ сэтэрсэн. За гихмэд ингээд pattern дотор pattern-а зураад том цагийн pattern дотроо 15 метр руу орлоо авах юм бол ямар pattern үүсэж байна. За 15 метрээс дахиад доош орох юм бол 3 метр ямар pattern үүсэж байна. Жишээ нь одоо 3 метр руу орох юм бол энэ дахиад юм жижиг гэн доош сэтрэх магадлалтай pattern үүсээд доош сэтрэлтүүлэх юм бол үргэлжлээ явж исэн байна. Ингээд ингээд паттернуудаас зураа зураад яваад байл. Дайжгүй шүү. За энд бол нэг царай мотач нэм их паттернууд үүсэж байгаа юм байна. Тэгэхээр биткойн харцгаая. За биткойн дээр л ерөнхийдөө бол багцаг дээр нэ 3 мөрдөн дээр бол өсөлтөлгөн орж ирсэн, correction төлгөн орж иж гээд дахиад энэ импульс мондлогоо маань дахиад иш орох магадлалтай байна гэдэг. Бүр багцаг руу оруулаад байх тусмаа юу болдог вэ гэхээр илүү нарийн оролт хийх боломжтой болчдөг гэсэн. За чинь эн чинь том цагаараа pullback хөдөлгөөн орж ирээд байгаа. За pullback хөдөлгөөн орж ирээд байгаа. За доош хоног fake out хөдөлгөөн орж ирсэн юм байна. За ингээ харах юм бол энэ дээр double bottom буюу за хос ёроол үүсэх магадлалтай байна гэдэг байлаа харж болж байна те. За ингээ 5 метр бол харч. За 5 метр бол харвал за доош хоног шалгаад доош хоног fake out болоод дээшээ буцаад pattern-аа дээшээ гараад ирэх боломжтой үед нь арилжаанд орох боломжтой байна гэдэг. Илүү нарийн детальны оролт хийх боломжийг бол илүү бага цагаар өгчдөг учраас за арилжаа шинжилгээ хийх таамгийг бол ихэд бол том цагаас нь за бүр дэйли дээр хараад 4 цагаар хараад цагаар миний хувьд бол 4 цаг цаг 30 минут 15 тэгээд илүү арилжааны оролтын боломжийг бол илүү 15 минутаас хайгаа явцдаг. Тэгээд ерөнхийд бол аль болох дэжгүй арилжаа бариад авчих юм бол аль болох свинг арилжаа хийхийг бол зорддог. Гэхдээ свинг арилжаан дээр бол яг хөө commission fee юу вэ? А ерөөдөө төлөх хоног хоорондын swap-ны мөнгө юм уу те. Тэн дээр ч их асуудал байдаг учраас а day trade хийх маягтай ерөөдөө ойр үедүүд яваад гэхдээ ихэд бол swing trade хийгээд явчих нь нэлээд надад бол тохиомжтой байдаг. Тэгэхээр өөрөөр хэлсэн бас сэтгэл зүйн онцлогт таарсан арга барилыг олоод снүүдэд явчих бол аюу дэж бах. За мэдээж одоо энэ дугаарыг үзээд ямар арилжааны боломж хайж байгаа хүмүүс байгаа бах. Тэгэхээр юу хүлээх вэ гэвэл юу хүлээхийг зөвлөх вэ гэвэл зааж биндээс өмнөх түүхээр. За би нэг ийм зөвлөл хүлээх юм байна. За эндээс арай панал төвлөх юм копид чижээ. Ерхэтэй бол би юу хүлээх хэвээр гэж хэлэх гээд байна гэхээр correction хөдөлгөөн хийчих гэсэн үг. За энэ маань үл иймэрхүү байлгарч магадлалтай байна. За нэг иймэрхүү pattern нүлээгээд хэрвээ иймэрхүү bullish pattern үүсэх юм бол цэвэрхэн зурж агаад дээрээ таа золоод доороо шал болоод шал болоод байвал эндээс нь risk entry буюу дэшийг long арилж явах боломжтой байна. За магадгүй эндээс сэтрэх үед нь сэтрэлтэн дээр нь entry, за сэтрүүлээд pullback орж, чигэн pullback орж бол pullback дээрээс нь entry хийгээд энэ мань өөрө pattern-ийнхаа door stop loss-ыг тавьж өгөөд дээшээ хамгийн ойрын боломжтойг буюу 66900 за 67000 руу гэсэн иймэрхүү байдлаар арилжааны орлт тавиал зүгээр байх гэж бодож байна. Тэгэхээр ерөнхийд бол план гаргаад планыхаа дагуу арилжаанд орох зүгээр. За тэрний тухай бас Twitter дээр, Telegram дээр ч юм уу ярьсан байгаа. Энэ шинжлэх ухааны аль үжид тавиад
яг л таамгийнхаа дагуу, яг л төлөвлөөнийхөө дагуу арилжаанд орж байгаа гэдэг. Аа, нэг тооцоод үзэх хэрэгтэй. За, дээр нь яг энэ хүү шинжилгээнтэй ил хурдан авмаар байвал. Манай Telegram сурвараараа YouTube-ийн description дээр байгаа. За, мөн Twitter, за, мөн Instagram дээр бас оруулж байгаа. Тэгэхээр ихэд айл алдэн аль платформыг ашиглаж ян тэн дээр илүү хонхын алсаагаад notification шууд авах маягаар хараад өөрөөх нь шинжилгээтэй хойлоод арилжааны оролт гаралтай гэж яваад тэ чүү. За, ихэдээ бол би бол миний арилжааг шууд копидж байгаа юм байхгүй. Тэгтээ яг миний арилжааг хараад шинжилгээг хараад эндээ санаа аваад өөрөөхдөө нэмж хойлоод ашигтай арилжаа хийж оолно. Нийлээдгүй байгаа гэж бодож байна. Тэгэхээр энэ цаанагт бол нэмэрхүү байна. Тэгэхээр хасан бүтэнд бол нэмэрхүү байдлаар харж байгаа. Миний эцсийн таргет бол 67,000 төр очих юм бол яг дараагийн апдейтүүдийг илүү хийгээ явчи. Одоо энэ лонг арилжааг бол брейк юм шахчлаа. Тэгэхээр яг одоо болгоо арилжааны боломжийг бол харагдахгүй байна. Тэгэхээр энэ нэмэрхүү засварын буюу correction хөдлийн хүлээвэл дэжгүй шүү гэж зөвлөмөр байна. За, ерөнхийдөө ингээд энэ 7-ны дугаар ингээд дуусхийн та дараа 7 оноос илүү USDT dominance дээр юу ажиглагдчихж байгаа вэ? За, dominance ерөнхийдөө доошоо буух юм бол altcoin season эхлэн. За, тэгэхээр altcoin season хизээгдэх боломжтой байна гэдэг талаар ярилцаад. За, төвнийхэн дагуу ерөнхийдөө бол илүү altcoin-ууд дээр илүү шинжилгээ хийгээд явъя гэсэн бодлоо. Одоо ерөнхийдөө байнга биткойн яриад байгаа учраас нэг ханшин дээр илүү хэтрхийн олон юм яриад багчгүй. Тэгэхээр илүү altcoin-ууд дээр замун доор комментараас ямар altcoin сонирхож чинь тэрийг бас биччихээрэй. Тэгэхээр тэр altcoin-аас илүү бас хүмүүсийн сонирхлыг татж байгаа coin-дэр илүү шинжилгээ хийгээд явъя гэж бодож байна. За, ингээ баярлаа. Баяртай.